Бацгаано та бүхэндээ өдрийн мэндийг хүргье. Ингээд парламентын бүрэн эрхээ, парламентын халдшгүй байдлыг хамгаалж бүхэл бүтэн 24 цаг өнөөдөр чуулгандаа өдөр шөнжөнгөө суусан энэ 31 гишүүдэд өнөөдөр баярлалаа гэж хэлье. Та бүхэн мэдж байгаа 61 гишүүндээ баярлалаа гэж хэлье. Та бүхэн мэдж байгаа өнөөдөр энэ асуудал юунаас үүдсэн бэ? Энэ бол зүгээр л нэг намын даргын сонгуул болсон. Манайхан. Энэ чинь зүгээр болдгол нэг сонгуул. Гэтэл өнөөдөр түүнээс хойш юу болов? Өдөр болгон ард түмнийг гайхсруулсан ийм үйл явдлууд боллоо шүү дээ. Яаж төр засгийнхаа үйл ажиллагаа гацааж болдгийг? Яаж төрийн түшээдээс нь ахуулаад ард түмнийг айлгаж шүрдүүлж болдгийг гэдгийг жинхэнэ утгаар нь харуулсан ийм өдрүүд байлаа. Өнөөдөр хууль биш хүн засаглах ямар аюултай юм бэ гэдгийг харуулсан өдөр байлаа ш. Парламентын засаглал ямар чухал юм бэ? Ардчлал ямар чухал юм бэ гэдгийг үнэхээр ойлгож ухааруулсан ийм өдрүүд байлаа. Тийм ч учраас бид нар өнгөрсөн шөнө 24 цаг энэ парламентын яагаад гэвэл энэ улс орон парламентын засаглалтай. Бүх хүнийг айлгаж сүрдүүлээд байвал энэ улс орны тусгаар тогтнол юу болох юм бэ? Өнөөдөр зөвхөн гадны нэг сайт дээр хэвлэгдсэн ганц мэдээллийг үндэслээд бид нар төрийн гурвалган өндөрлөгөө айлгаж сүрдүүлээд байх юм бол энэ улсын тусгаар тогтнол аюулгүй байдал юу болох юм бэ? Энэ бүгдийг хамгаалахын төлөө өнөөдөр улсын хурлын бүх гишүүд зогсох ёстой байсан. Харамсалтай 61 гишүүд өнөөдөр өргөсөн тангарахтай үнэнчээр зогслоо гэж ингэж хэлмээр байна. Тэгээ өнөөдөр хардаа бүгдээрээ зүгээр нэг даргын сонгуулийг улс орныхаа үйл ажиллагаа гацаах хэмжээнд ортол нь даймжруулчихаа сууж байна. Би тэгээ сайн зориг гишүүнээс асууя. За тэр амнаатын холбогдлолтой оюу толгой дээр маш том эрсдэл гарах ийм шийдвэрийг гаргацсан засгийн газар өнөөдөр санал суудалтайгаа зууралдаа сууж байна шүү. Тэгэхээр та тэрийг нэг маш тодорхой тайлбарлаад өгөөч. За Батнайрамдал гишүүнээс асууя. Өнөөдөр оюу толгой гэдэг бол ард түмний өмч. Ард түмэн эндээс баялгаа хүртэх ёстой. Энэ дээр ямар аюул учирчаад байгаа цаг хугацааны уралдсан ийм шийдвэр гаргах юмыг, ийм ажлыг хийх ёстой юмыг засгийн газар хийхгүй суугаад байгааг нэг товч өгөө тодорхой тайлбарлаад өгөөч гэсэн ийм хоёр асуултыг асууя. За сайн зэрэг гишүүний микрофон. За. Гэхдээ би асуулт асууж байгаа гишүүнийг хинээс асууж байгааг нь За би хариулах цаг маань яваад байдаг шүү дээ. Сайн зэрэг гишүүн хариулъя. Хөрөнгө оюутлогоо компанитай байгуулсан хөрөнгө оруулалтын гэрээ байгаа. Хөрөнгө оруулалтын гэрээний 11-4 дээр байгаа. Засгийн газраас дотоодын аж ахуйныг өгж байгаа тааламжтай нөхцөлийг оюу толгой компани болон түүний хамааралгүй этгээдүүд эдэлнэ гэдэг зүйл байгаа. Тэгэхээр энэ засгийн газрын 2025 оны 55 дугаар тогтоолоор 25% биржээр зараад бусад байдлаар зарсан 75%, 25% зарсан үнээр тооцож амнаатаар тооцоолох энэ заалтыг оюутлогоо эдлээ гэх юм бол Лондонгийн биржээс татгалзах нөхцөл бүрдэх гээд байгаа. Лондонгийн металлын биржээр явахгүй. Дотоодын биржээр ч 25% зарчий. Лондонгийн биржээр зарсан 75%, дотоодын тэр арай хямдаар зарснаар ч тооцоолаад амнаатаа төлөе гэх юм бол Монгол улсын эдийн засагт маш том хохирол учруулах эрсдлийг засгийн газар бодит төлөлтөөр гаргасан. Энэ дээр оюутлогоо компани Rio Tinto компаниас хүсэлт өгөх юм бол бид нар энийг нь ярьж авч хэлцгээс өөр аргагүй. Ийм болчмгүй шийдвэрийг өнөөдөр гаргасан. Энэ тоглоом биш. Тоглоом биш. Оюутлогоо хөрөнгө оруулалтын гэрээний 11-4-ийг гишүүд маань та бүгд хараарай. Энэ тоглоом биш. Энэ бүгдийг дандаа засгийн газрын яамдуудаас болгоомжилж энэ татврын өөрчлөлтүүдийг маш болгоомжтой хийдэг байсан. Тэгээ уг нь суур асуудлууд дээр дуурдаг буюу зарчмын асуудлууд дээр дуурдаг яамдууд нь зөвшөөрөөгүй ээжихт ийм тогтоол гаргаад нүүрсэн дээр тодорхой хэмжээний улсын төсөвт орох орлого буурахаас гадна оюутлогоо компанид хөрөнгө оруулалтын гэрээнд дээр цаашдаа татврын хөнгөлтүүдийг Монгол улсад ашиггүй байдлаар идлүүлэх жишгийг тогтоож оюутлогоо компанид барьц өгсөн. Энэ бол маш ноцтой. Ийм л зүйл болсон. Товчхондоо хэлэхэд. Тэгээд оюутлогоо хөрөнгө оруулалтын гэрээ цахим орчинд ил байж байгаа. 11-ийн 4-р залтыг бүгд харчаарай. Тэгээд энэ бол би зүгээр
өөрөө зохиож яриад байгаа зүйл биш. Энэ бол маш том эрсдэлтэй залт байхгүй. Энийг барьцаж дандаа дотоодын аж ахуйг дүгж байгаа бүх тааламжтай нөхцөлүүдийг эдлэн гэдэг зүйлийг оюутлогоо компани ярьдаг. Тэгээ энийг өнөөдөр бүрдүүлж өгсөнд бол туйлын харамсалтай болсон. Энийгээ тийм учраас яаралтай засах хэрэгтэй байна. Батнайрамд гишүүн нэмж хариулъя. За нэг л статистик гэлээ. Рио Тинтод төлж одоо оюу толгоороо охин компани руу өгсөн зээл бид нар өдөр бүр 10 тэрбум төгрөгийн зээлийн хөтөлж байгаа шүү. 10 тэрбум. Өнөөдөр бид нар энд 24 цаг байхад бид нар 10 тэрбум төгрөгийн өртөл боллоо гэсэн үг. Тэр битгийх л нэг ноцтой зүйл. Рио Тинтогийн алдаанаас олж гаргасан одоо нэмэлт зардал дээр бид нар хувь нийлэгшин зээлээр хүүтэн төлж байгаа шүү дээ. Иймэрхүү байдалтай байгаа байхгүй юу? Энийг засъя, энийг би хичнээн сар ярьж байна. Нөгөө талаас хилцээр сууя гэсэн. Сарын өмнө сайд нар нь би мэдхгүй хоёр компани асуудал шүү. Надад баядлыг үгсэн ийм ярьжсэн шүү. Харин өнөөдөр одоо та нар тайлбартаа за бид нар оюу толгой дээр ийм ахиц дэвш гаргасан гэж хэлэх ирэхгүй шүү. Энийг дахин цогж хэлье. Өнөөдөр нөгөө оюу толгойд хүртэл 2 удаа парламентд дуудаад ирэхгүй ийм байд. Эцэг гишүүн нэмж тодруулъя. За сайн зураг гишүүний одоо амнаатын асуудал дээр дахиад тодруулах авъя гэж бодож байна л доо. Маш олон хүмүүс энэ дээр одоо гүйсгээд байгаа. Тэр амнаат дээр дүүцүүлэх үн гээд таны одоо яриад байгаа. Энийг маш олон хүмүүс одоо эсэргүүцэж ярьж байгаа. Тэгэхээр энийг бас тодорхой тайлбарлаж өгөөч. Юунаас болоод ингэж одоо том алдагдал, улс орон хохирох, төсвийн орлого тасрах ийм одоо эрсдэлд орчоод байгаа юм бэ гэдгийг маш энгийн үгээр тайлбарлаж өгөөч. За сайн зэрэг гишүүн нэмж хариулъя. За ашигт малтмлын үйл дээр ерөөсө тодорхой байгаа. Уулуурхаан бүтээгдэхүүнийг экспортод гарвал буюу гадагшаа экспортлж байгаа тохиолдолд олон улсын зах зээлийн үнээр за биржийн бүтээгдэхүүний тухай үйл гарсан уулуурхаан биржийн бүтээгдэхүүний үйл гарсны дагуу биржээр зарагдсан тухай өдрийнх нь зарагдсан үнээс нь 5% амнатаа аваарай л гэж үнэ байгаа. Гэтэл энэ хоёр аргачлал нь өнөөдөр хүчин төгөлдөр байгаа мөртлөө байхгүй дүүцүүлэн тооцох аргачлалыг гаргаж ирээд биржээр 25% зарч байгаа. Бусад 75% биржийн бус аргаар зараад тэр нь өндөр үнэтэй байгаа мэдээж. Тэрийг биржээр зарсан доогуур үнэн дээр тооцоолж тэр хэмжээгээр амнаатыг тооцъё гэж байгаа. Би ганцхан жишээ хэлье. 8-9 сард Эрдэнэс таван толгой компани 1.8 их 80 төгрөгийн биржийн бус байдлаар зарагдсан нүүрсэн дээрээс татварын ерөнхий газар 163.9 тэрбум төгрөгийн хасалт бууруулалт хийж ягаад амнаат тооцсон. Энэ нь улсын төсөвт орох ёстой 15.2 тэрбум төгрөг жишээ нь ороогүй байхгүй. Энэ байдал ингээ үргэлжлэн явж байна. Одоо энийг хурдан засъя л гэдэг Улсын хурлын